Saat mı da kudut? Hoyruk nigo! Хамгийн гоё өдөр юм өдөр юм гэж бас сонсцоо юм. Тэгж ярьж байна манай ах. Эндэр яг тэгж л байна. Нүгөө дарчаагүй байгаа да гайгүй. Наам нар охтуудаа яачих бол даа гэж боддог. Хамаашныр бол гайгүй. За бид нар ирээ сайхан. Тэмцээд өгнөд өнөөдөр хэвчлээд байж байна. Цагаагаар өнөөдөр 15 градус. Яг тэгтэй гоё юм. Хүүхдүүд бол тэрнгээ бодоцноос цанцтайгаар хэмжлээ. За ингээд бидний оройны хоолны хэсэг бай. Эрдэн тойрон бол ихгүй байна. Мал адуу өхөр хилчээ. Бид нэр 8 өлө хон 4 аав 4 охин. Эхний бүтгээр тутаа багчаа сайхан болцоод октотоо зориулаад ирэх сайхан. Одоо нэг аав ажиллаа. Нэг аав ажиллаа. Энд ажиллаа хийж байгаа. Энд нэг аав модоо хагалж байна. За манай ерөхи тогооч. За оройны хоол ямар хоол байгаа вэ? Орой өчтөр орой гоё. Дахианы гуйнууд амталсан байгаа. Тэгээд шинжэнгөө амтлаад хонсон. Өглөө мөнгөлөг цавс ороц. Одоо үнс галаа асаагаад үнс болонгууд нурамд нь булаад нэг 45 минут агчна. Тэгээд гоё шарсан гамбертай, салааттай, аа маавнар гоё халуун аа моогоо хийчих болно. За тэгээд хогтууд гоё десерт, шоколадтай сүүп, гоё юм уу байгаа. Маршмеллоу, галтер гоё шарж идэцгээх ба. Аавнар бас гоё танс хийчихнэ. Хогтууд алдаарай. Модоос алж яхаа. За. Тэгээд бид нар сайхан салтар хогтуудаа тоглоно, юм ярина, хоол иж өгнө, гал тойрцоон. Иймэрхүүл байна. Ихэнх охтууд маань бол майханд үдээд 4 сард бол 4 сарын одоо ихэн штэ 5. Тий. Анх удаа хонж байгаа бах. 8. 4 сарын 8. Тий. Гадаа ер нь шөндөө 3 4-тэй л хонох бах. Их бах тий. Наа чи нойтон биш тий. За ингээд манай 50. За энэ манай инэрлэ. Инэрлэ гоё юм аа. Аа тийм ингээд энд ивчнэр ингээд суцсан. За энд энэ мод хагалж байгаа цаас хүүхдэд холдоороо тэхгүй болохгүй шүү. За ингээд оройныхоо хоолны мод болон орой гал түлж суух юмудаа ингээд сайхан билдчих. За тэгээд ер нь хүмүүс ингээд хаасаг уу Монгол улстай гоё амраад явах боломж зөндөө байна. Гэхдээ нэг юм дээр бид нар бас анхаарах хэрэгтэй. Хаасаг уу ингээд хогоо хаяад явчих. Бид нар сая эндээс бас хог түүлээ. Тэг ингээд хогоо хайчаа яваадах юм. Тэг дараа дараагийн хүмүүс нь ирсэн ч тэр ингээд хогнодоо бүр зориултын уут муу тавчраад аваа явчихвал их зүгээр байна. Тэг дараа дараагийн хүмүүстэй ч гэсэн бас их сайхан тийм орчин бас өгмөр ээ. За ингээ галаа хасаад хэлж ээ да. Сайхан моднууд түүлээ. За манай ерхий тоогоч энэ чинь ингээд үнцээ ажиллаад хоолоо их гэж байна. Хоол болохоор нь хараалье. Ногооныхоо юмнуудаа хэрчичлээ. За. Salary үрчи багдар. За. Мах хамталсан ба гал дээр үсэнд булаад тэгээ Мексик маягаар гамбертай өгсөн штэ. Яа. За. Янцтай янцтай үзүүлээ. За манай хоёр ийм хоёр охин байгаа. Алуу царай гарал. Үгүй. За энэ дотор нэг хоёр охин байгаа. За тэр дээр нэг ногоо юу байгаа. Бас нэг ийм. Энд бас нэг хоёр охин байгаа. За манай кемпинг газар ирэхэд нэг иймэрхүү. Явалч энэ да. За одоо дөрөв хүн бол дөрөв хүн болно шүү заяа. За тэр хамгийн сүүлд тоглоно заяа. Хамгийн сүүлд хэвчсэн ба. Одоо гацсан болоо. Гацууд орлоо дуустаа. За бүгд өөр гоё зүйлээ галаа хийгээд дууслаа шүү. За ад болог бол хоорондоо тойроод яваарай, бүжиглээд яваарай. Hey now, hey now. За ад молекулууд бүгдөө нэг нэгээрээ. За сайн байна. За дахиад бүжиглээрээ. Нэг нэгээрээ. Үгүй ээ. Аа тийм хамаагүй. Аа. Аа.
Зүгээр зүгээр. За бүжин жагнаа за атом молекулууд. Атом молекулууд, атом молекулууд хоёр хоёроо. Аа, бүгд болчихсон бай. За бүжин дээрээ. Хоёр хоёроо хамаагүй миний. Энтэй хамаагүй. Энтэй хамаагүй. За атом молекулууд. Хоёр охин нэг оо. Нэг нэг. Үчтэй нэшээ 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 нэ. За за миний охин. Миний охин. За ингэж. Хоёр охин нэг оо. За за. За эдгээр тийш ороорой. За бүжиглээрэ. За бүжиглээрэ. Бүжиглээр тойроо ороо. Бүсэ хал дээр хал дээр хал дээр хал дээр. Аа. За гурван охин нэг аав. Гурван охин нэг аав. Ээ чичээ альчлаа шүү дээ. Гурван хоёулаа чи нэг охин нэг аав бат энэ лээ. За за одоо та дөрв бүжиглээрэ. За нааш дөрүүлээ. Дөрүүлээ. Гурван хасагдсан бай. Эндээ яш хасагдсан. Хочин шүү. За атомодо кудут. Гурав. Гурав. За чи дэсэнтлээ. Атомодо кудут. За за гурав үлцээ. Нэг нэгэрэ. За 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 тэгвэл бүжиглээрэ. Хатмадэгт хоёр юм ихтэй гэдэг л бас. За хатмадэгт нэг охин нэг аав. Яа за за яс нэг төгсөр аавдаг байгаад. За баяр хүргээ. За хоол барьж байна. Нэгийг үзэх гэж байна. За тэг. Гой юм уу те? Тий, дахиад гой нэг нэгээр амтлаад ицсэн. За за. За дахиад гой амтлаж хийсэн байна. Яг гэрлэр байх юм уу? Оо болцсон байна уу наач. Наач амтлаад хонцсон болж ер нь баг. Өө за зэнзэ. Болцсон уу наач. Яам болов уу? Амтлаа. За. За тэнгээ гаргачих цаая. За. Хитүү гоё яваа. 8 байгаа гэсэн үг шүү дээ. Тэ. Томчуудад 1 байгаа. Хүүхдүүдийн дунд 3 байгаа. Аа. Ба чи нэг үнс аваад яхах юм. А үнсгүйгээр л гаргах юм. Зүгээр. А бомш энэ юу? Хүрд юм энэ тэ. Яг энэ юу? Гой хүрд шүү дээ. Сүхөлдөг гэж тэр талаар нь хэлж тийм үү? Аа. Сүхөлдөг хөрөө болдог. Тийм ээ. Энэ хэсэгтэй гонгоод байгаа. Зүгээр л өгш. За, өгтөдтэйгээ тоглолоо. Хүлс гацаач. Яа урддаг үү чи тэг өгтөд байл. Тин итүсигэ барьж яах тий. Аа, айгүй хичээнгүү уралдаж яах чи одоо. За, энэ хаалаа тавьчихъя чи. За, ингээд өгтөд мэн хаалаа тэл бэлэн болсон байр. Сэтгэлийн хайлт. Сонсч тийм үү? Сэтгэл ямар байна? Юугаа? Сандлуудаа ирээд байна. Ямар хаал ич чаа. Оо. Ресторан дэж чаа шил ич тээ энэ. За мэчэд нэрэл. Энди. Хадгуд маань. Нинжин. За бидрээ бол нэг нэг гоё ихсэн тээ. За зэтгэн. За өгшөө сандлаа шил. За. За ингээд арайны аа ол ерхэд идэж чинь энэ. Нар ингээд сайхан жарах гэж байна. На жарахаас юм сайха. Эмэлдэ сандтай суух юм уу? Энэ өхөө. Эмэлдэ сандчихгүй. Тэгэл энэ ногоос л өгч. Зэ. Эмэлдэ ахын сандлаараа сэтсэн байна. Сайн уу? Халуун байна уу? Халуун баас, халуун бол халдаар байна. За, өгтөд юм гээсэн. Энд чээ махна. Энэсч байна. Энд чээ ингээ хоёр сайха. Талаач ч их шиг байна. Гай нөө. За. Миний охин яасан маршмелло шаруулж байна. Ой. Хүүс энэ хамар тагтаад. Миний охин маршмелло хайрна шаар та. Аа намын цэвэрлэдэг. За за бимбагийн охин. Формаан багтаа тий шаар та. Тэгэхээр дуужор. Дээм ээ. За ингэ сайхан маршмелло шаарж. За энэ л маршмелло. Мэ бичнэ. Хэдх юм уу? Шууд амда.
Тэмүүн нь хөргөл байна яхан төрлөө шүү. Хамгийн дуртай юм нь юу вэ? Ямар вэ? Энэ ананас. Нинджа ананас пианоос шүү. Аа ямар гоё. Би хажилт юм болоо. За. Marshmallow цаг тийм бэ. Энэ октод одоо маргаш сэтгэлийн авааш. Октод маргаш сэтгэлийн авааш. За энэрэл бичлэг хэн зэ? Сэтгэлээ ярь шүү зэ. Энэрэл өөр яриад, мичиж яриад. Энд яриад. Октод таавнартайгаа сэлэм гараад сэтгэл амар өндөр байна. Эх. Хит хөрчгүй гэж айгаад байна. За гал. За хамгийн гоё юм бол гал байна. Ер нь хээр явахад. Дулаахан. Та скрэч тавач гэсэн санд тулаахан байна. Яг бол хасчих шүү дээ. Юу хийдэв? Яг одоо бол 5 юм уу 6 градустай байна. Тийм тулаахан уу? Тийм тулаахан. Асхаха. Асхартаа байна шүү дээ. А за за чиндээ асхартаа байна тий. Яг мөр 5 мөө үйлгүүл. За гоё хаалаа эдчихлээ. За тэр нэг охин энэ ч гоё ингээд. Юу мөндрэ тавлж байна. Амнаст охтууд бол амнастайгаа охтол юунаас айхгүй. Тэгээ сэтгэл амар. Тийм. Иймэрхүү зүйлчсэн итгээд те. Үнэн ч гэсэн ингээ цаахан майхан тончноо. Энэ хамгийн гоё амьдрал гэдэг. Хүнээ ба тэрэл цаахан амтандаа гэж бодоод. Энэрл сая юу гэнэ? Энэрлэг юм хэлдэ. Энэ хамгийн гоё юм байна. Энэ хамгийн гоё амьдрал шүү дээ гинэ. Энэ хамгийн гоё амьдралаа гэж. Гэсэн үү? Хамгийн гоё өдөр. Хамгийн гоё өдөр аа. За тийм. За энэрлийн амнаас одоо хамгийн гоё өдөр юм уу гэж бас сонсож байгаа. Тэгж ярьж байна манайх. Эхлээд яг тэгж лээ. Нөгөө даарчаагүй байгаад гайгүй. Наам нар охтуудаа яачих бол даа гэж боддог байх. Хамаа ихснэр бол гайгүй юу? Наах юу ихнэр байдаг штэ. Зүгээр зүгээр гэдэг. Сквак. Гайг. Аа за тэгвэл бас гайг байна. Тэсний хэдэ хамт явж байна. За. Дэги чиний тухай ярьж шүү. Сэн бөглөлц. Наах нар. Нахнаа гацхаад гэд. Явах гээд ээжийн дээр нар мандаад дэндэс яваад аниг газар очиж хилээ цахаач. Хаал мал ээж иднэ. За. Сайн байна уу хүмүүд аа? Сайн. За, сайхан амарцсан уу? Сайхан амарцсан. За, даарсан уу? Даарсан. Аа, даарс. Даарсан уу? Аамаа нөгөө майхны минь хаалгыг нь аа бодвол би даарсан. Даарсна. За за. Энэ л даарсна. Даарсан. За, хоёлаа даарсна. Хоёлаа даарсан. За. Тэгээ ямар вэ? Ой. Аа, нартаа махантай явах аа. Даарсан ч гэсэн гоё юм аа. Даарсан их гоё. За, за, за. Одоо явах цаг та хэд? Одоо идэх чинь. Өглөөний хоолоо идэх чинь. За, зөвхөн хоолоо идэх чинь аа. За, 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 за. Ок, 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 ок. Сүмэн тий. За, хоолоо очоод уучлаа. За, тэгээ баяртай. За. За, өглөөний газраас хөдлөө заах. За, одоо чан дээр энэрл энэрл бичлэгээ заа заа цайгаа. За, анжи. Яшлаг авах гэж. За. Хизээ ирсэн бэ? Өөрийн хайчтэнд нь. За. Энэ нь юу ирэв? Яш найзтайгаа тоглоол. За. Хэдүүлээ ирсэн бэ? 8 удаа. За дөрөхөн дөрөө тий. За дөрөч. Гой юу юу гой ээ нөө. За халбус ирэг нөгөө. Ямар гоё юм тэний цай. За энэ юу юу гоё юмсэн тэрийг их тэгэл. Аа халбус ирэг. Шүлэг нэг гал төрөөд үжигдэх гоё. Аа гал. Хоол гоё юмсэн. За. Тэгээд одоо ингээд дүүнартайгаа тоглох гэж байна. За. За. Энд дээ юу нэг байсан. Аа надаа юу? Надаа тоглох бас. Бас хоол гоё юм уу? Диско дээ. Диско. Ваа. Тэгээд нөгөө юу? Нөгөө
ай модны нөгөө цалтаа ирсэн. Цалтаа ирсэн аа. Бас нөгөө модны улгаач ирсэн. Бидний хуура явцсан гэстэй байрлах. Ямар амир ийлээ тий. Аа. За за. Чиний хайлынгийн тавг маав хайчих юм. За ямар гоё цаав хөхтэй дээ. Нил гараад авчих. Ичсэн шүү дээ минийх. Мөрөө хайлынгийн тавг байсан. Бичсэн шүү. За, цоч, цоч. Нинжа, нинжа араас цоч. Нинжа араас цоч. За, охтод юу хийж байгааг харуулъя. Нүур бод чинь харчих нь оо ингээд. Аа, ямар ч гай. Хувсны бод юм уу? Тий, хувсны бод. За, амжилт амжилт. За, амжилт. Хой, нөгөө бодсоогоо хүмүүс наан жий тавьчихлаа. За, заанжээ. Хин мэйкап хийж ам. За, төс төсөл нөөрм өөр нь харчаа. За, за баярлал амжилтсэн. Түр баяртай. За. Намайг нэгин гэдэг. За, тэг юм уу биш юм. Энэ нүур будаг болчих юм. За, энэ нэлээ юу болчих юм. Гүш тань дөө. Вау. Одоо мичит ингэ нүдээ яга нар буцсан хүмсийг нь бас ингэ гоё буцсан. Уруул нь бас сайтай байгаад. За одоо. Одоо энэ юу болчих вэ? Хари. Одоо хүмсаа бутчих юм. Аха. Хүмсаа бутчих. Энэ бустан бодог би. Хөөх ясна гоё арга ухаан би ингээд гоё тавьчих юм биш ингээд. За одоо ингээд нүур бутгыг нь хүлээндээ. Энд ингээд аав нэр ингээд сайхан кофегоо угаал ингээд юм ярьчих. Сунтлаад ингээд кивлээд би чи яг нөгөө За ингээд аял манд дуустаа, аавтдаа аял дуустаа. Бүгдээрээ баяртай, дараа уулзъя. Ийм доолтой хараа хүнтэй харамдаа тэгээд ийм дээр доош